Нарэлэг хорвоод жаргах би. Байна уу? Оо, сайн байна уу? Солонгоо гэж хүнтэй яриа. За, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрөөж байна уу та? Сайхан өнгөрөөж байна уу? За, танд одоо нийслэл Улаанбаатар хотоос Удастай мэндчүүлгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө танд өнөөдөр бас алдарт эхийн одонгоор энгэрийн малиа гуньсан танд халуун баярыг хүргэе. Баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулан таны бас баяр дээр баяр нэмж таны хайрт найз Сэлэгмаа эгч Отгонцэцэг хоёроос нь мэндчилгээ илгээсэн байна. Аа, баярлалаа. Тэгээ илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн юм. Аа, та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой байна уу? За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө найздаа энэ сайхан оройн мэндийг хүргэе. Мөн алдарт эхийн одонгоор энгэрийн малиа гуйсан найздаа юуны өмнө халуун баярыг хүргэж байна. Миний найзын өссөн бие эрүүл байж, эрхэлсэн ажил нь манлайлж явах болтугай. Асаасан гал нь түллэн бадарч, амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж явах болтугай найздаа аз жаргал эрүүлийнх нь нуруугийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Яг л найз шиг минь, яг л эгч шиг минь байдаг сайхан найздаа баярлаж, үргэлж намайг гэдэг чамдаа бас баярлаж талархаж явдаг шүү найздаа. Хязгааргүй хайртай юм шүү гээд дуучин Чулуун чимэг Хандмаа хоёрын дуулсан найз минь хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёлаа найзынхаа танд зориулсан энэхүү сайхан дууг сонсоод бас эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. Өнөөдөр алдарт эхэн одонгоор энгэрийн малиа гуйсан найздаа халуун баярыг хүргэж байна. Зарим цагтаа найз шиг, зарим цагтаа бас эгч шиг минь байдаг. Сайхан найздаа баярлаж талархаж явдаг шүү чамдаа. Хязгааргүй хайртай юм шүү гээд хайрт найз Сэлэгмаа болон эгч Отгонцэцэг хоёроос нь хамгаас хайрт найз Солонгоод илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? За, найздаа эгчдээ маш их баярлалаа. Та нарт эрүүл нэг сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Та нарт хязгааргүй хайртай шүү. За. За тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд бас энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Оройг сайхан өнгөрүүлээрэй, сайхан амраарай та. За баярлалаа. За маш их баярлалаа. За баяртай. За.